Дархан уул аймгийн засаг дарганы санаа ажиллагаар дархны хөгжил олон улсын эдийн засгийн форум 2016 2016 оны 3-р сарын 28-наас 29-ний өдрүүдэд. Сайн бацхан хэрхэн үзэгчтэй 3-р сарын 28-29-ний өдрүүдэд Дархан уул аймаг зохион байгуулагдах гэж буй дархны хөгжил эдийн засгийн форумыг тохиолдуулан та бүхэндээ цуврал ярилцлагуудыг хүргэж байгаа лээ. Бид энэ удаагийн хандугаарт Поликом компани захирал Аламжавыг өрөөд байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. За тэгэхээр энэхүү форум дээр маань та Дархан Сэлэнгийн бүс нутагт сүм ахны үйлдвэрийг кластерар хөгжүүлэх загвар сэдвтэй итгэлийг тавих гэж байгаа. Тэгэхээр энэ сэдвийн хүрээнд ярилцлага эхлэе. Дархан уул аймагт маань ер нь сүм ахны чиглэлээр хичнээн үйлдвэрүүд байдгүй. За тэгээд иргэдийнхэн эрэлт хэрэгцээг бүрэн хангаж чаддаг болов уу? Тэг яг хоо ер нь Дархан бол Монголын бол бас аж үйлдвэр нэлээд өгцсөн тийм газар. Тэгээд тэр дундаа махны үйлдвэр бүр 1974 онд Гонгийн техникийн эдийн засгийн төсөлтөөр байгуулагдсан. Тэр үйлдвэр бол Монголд одоо Улаанбаатарын мах комбинатын дараа орохоор тийм том хэмжээний үйлдвэр ажиллаж ирсэн. Тэгээд тэр үйлдвэр Орос улбаны улс Хятад, тэгээд бусад Иран, тэгээд маш олон орн руу бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг зэм сайхан үйлдвэр байсан. Тэгээд тэр үйлдвэрийн одоо Улбаанд бол мэдээж махны маш олон ажилчдыг бэлтгэсэн. За тэгээд одоо хөдөө орон нутгаас нааша махыг нийлүүлдэг ярддаг тийм шилжээнүүд бий болсон байсан. Ингээд маш олон зүйл байсан. Тэгээд одоо бол тэр үйлдвэр маань ажиллахгүй байна. Гэхдээ бас өөр нэг махкунад бас ажиллаж байгаа. За ер нь зөвхөн дархны хэрэглэгчдийн хувьд бол мэдээж одоо дархан ч өөрөө Сэлэнг аймгийн дунд байгаа учраас орчин тойрны малчтаас бол дархны хуан бол мах сүгээр бол бүрэн хангагдаж байна. За мэдээж Улаанбаатарс бол маш олон сүм бүтээгдэхүүн ирж байгаа. За сүүний үйлдвэрийн тухайд бол манай Поликом нэг жижиг сүүний үйлдвэр ажиллаж байгаа. За өөр бол сүүний бас том үйлдвэр одоо дарханд бол ажиллахгүй байгаа. А гэхдээ бол мах сүүний хэрэглэг бол ер нь ямар ч байсан 100 дархны биш гэдээ бол Монголын бүтээгдэхүүн хангаж байгаа л гэж үзэж байгаа. Тэгэхээр дархны хөгжил олон улсын эдийн засгийн форумд мөнөөс таны энэхүү сэдвтэй хамааралтайгаар төсөл хөтөлбөрөөр танилцуулагдах бах. Тэр танилцуулагдах төсөл хөтөлбөрүүдийн тухай ярилцъя. Тэг яг хөө ер нь одоо Дархан уул аймгийн төсөл хөтөлбөрийн болдгын санаачилгаар бол энэ форум мэдээж энэ маш олон бизнесмэдүүд тэгээд Дархан уул аймагт нэлийн их тийм өгөөж өгсөн гадны дотны одоо хөрөнгө оруулалт бизнесүүдийг олвсан харамж болох байх гэж харж байгаа. Тэгэхээр яагаад дарханд мах сүний үйлдвэр хөгжүүлэх боломжтой гэж үзэж байгаа вэ гэж. Яг энэ чиглэлээр бол би итгэл тавина. Тэгэхээр нэгдүгээр сүүний тухайд үзэхэд дархан бол яг Сэлэнгийн одоо газар нутгийн төвдөнд байрладаг. Тэгээд Сэлэнгийн баг бүх сумд хар замаар болгогдсон. За тэгээд Сэлэнгийн сумууд одоо багууд нь баг ихэнх нь бол цахилгаан хамжтай. За дээр нь социализм үед бол энэ бүс нутагт Улаанбаатар дархан эрдэнтийг сүүгээр хангах тийм сүүний одоо фермерүү сангийн ачхуунд ирээд маш олоор байгуулагдчихсан. Тэдгээрийн хөрүүд бол энэ аюу малчтад өмч өвчлөөр оцсон. Тэм учраас бусад аймагуудын үхрийг бодвол илүү одоо сүүтэй, илүү таварлаг, эрлэгдсэн тийм хүртээ. Дээр нь хүмүүс нь одоо сүүгээ ингээд худалдан борлуулаад сурцсан малчтан. Мөн энд бол одоо газар орны онцлог гэж. Жишээлбэл Сэлэнг, Дархан Сэлэнгийн бүс нутаг зундаа маш их хаалт өгдөр мэдж байгаа. Тэгээ ялаа ихтэй, шумуул ихтэй. Тийм учраас зөвхөн уламжлалт одоо харгаар аранга хөвсгөл одоо химитийн бусад одоо хангай аймгуучиг цагаан хайдаг малчин хүн гараараа босруулаад сайхан цагаан хайдаг боломжтой тийм боломжнууд та. За дээр нь Улаанбаатар Дархан одоо Эрдэнэтгээд энэ одоо Монголын гурван том хотын дунд нь одоо зам харилцааны маш сайн одоо сүлжээтэй. За дээр нь Монголын одоо өдөр шөнийн температурын ялгаа бол Дархан Сэлэнгийн бүс нутагт хамгийн бага байдаг. Тийм учраас ургамал их саврах юм шиг байна. Эрдэнэтийн ярьж байгаа. Тэр хэмжээгээр өвс тэжээлий маш их нөөцтэй. Улаанбаатарт хүн пермэрэ явуулла гэдэг өвс тэжээлийн нэмдэс зөөж идэг жишээ. Тэгэхээр
Эндээс үүд хийжэл зөөснөөр бол эндээс нэмэн өртөг одоо шингэсэн сүм бүтээгдэхүүн Улаанбаатарын зах зээлд орвол илүү боломжтой юм уу? Боломжтой гэж харж байгаа. А мөн одоо Хятад Орос гээд энэ хоёр орн бол сүм бүтээгдэхүүний хамгийн том импортлогч орн. Жишээлбэл Орос бол бяслаг масл хоёрыг дэлхийд дээр хамгийн ихээр одоо импортоор авдаг. А Хятад бол бүрэн цослогтой тослоггүй тэгэхээр шар сүүний гэсэн гурван төрлийн хуран сүүгээр дэлхийн одоо баг нийт худалдааны 30% дангаар авч байгаа юм том зах зээл хавчуд байлтай гэж. Тэгэхээр энэ өөрөө маш их давуу талыг тархамд ингэж өвж явж үзэж байгаа. За дээр нь бусад хөдөөний аймагуд бол маш таруу ингэ байрлцсан баг уулын ам болгонд тэгээд тэр болгоны сүүх цул хүндрэлтэй. За манай энэ усныт бол айлууд нэг төвлөрч уусан. Жишээлбэл нэг одоо квадрат километрт ногдож байгаа үхрийн тоо илүү нэгт. Тийм учраас сүүх цуглуулах та зардал хайрцан байхдаа илүү боломжтой гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас энд бид нэр одоо тэр гадаа зах зээл зориулсан уураа суу тэгээд цаашлаад хүүхдийн сүгэн дижэл гээд маш сайн бүтээгдэхүүн байгаа. За тэгээд маасл бяслаг энтрийг одоо үйлдвэрлээд Орос хэтийн зах зээлд гаргах ажлыг хийлвэл энэ бол маш том бизнес болно гэж үзэж байгаа. За зүгээр ингээд уулархан бүтээгдэхүүнтэй одоо жишээ аваад үзэхэд 1 тон нүүрсийг одоо бараг 40-50 долллараар зардахгүй ярьж шít. Аกтал 1 тон уураас бол 3500-аас 4000 доллар. А хүүхдийн сүүн дэжэл хийчих юм бол 6-аас 8000 доллар үнэтэй. Тэгээ маш юм өртөг шингэсэн юм бүтээгдэхүүн үүлдэх боломжтой. Ингэж үзэж байгаа. За махны тухайд бол мэдээж дахан сэлэнгийн өрөөнд бус аймагуудын хувьд бол хэцэн үзүүхэн мал байгаа. Тэгтээ тэр мал биш. А ер нь бол одоо манай дахны одоо дараад Эрдэнэт одоо булган хөвсгөл гээд энэ чиглэл рүү одоо харцам гээд явцсан байна. Гэтэл энэ чиглэлд бол төвийн өрөөнд бол Монголын малын бараг 50% нь байна. Гэтэл энэ малчдын одоо малыг энд босруулаад Орос хятад одоо бусад орны зах зээлд гарах боломжтой. Одоо энэ хэмжээний дид үзэстэй газрыг бий болгоод тэгээд тэрийг дагсан ахны үйлдвэрлэлийг хөгжүүлэх нь өвшөө аймагт бол маш хүндрэлтэй байна. Гэтэл энэ байгаа боломжийг дээр нь төрөний миний ярьсан тэр уламжлалт махны одоо экспортлж исэн тэр бэлтгэсэн ажилчт нь байна, сүлжээ нь байна. А тэгээ тэр үйлдвэрийг одоо сэргийгээд ингээд ажиллах нь бол илүү боломжтой гэсэн л тийм төслийг ярьж байгаа. А тэгээд одоо ингээд бид нар бүгдээрээ л мэдж байгаа махны одоо зах дээрээс монгол хүн авах хүч гэсэн маш хүндрэлтэй гэдэг шүү дээ. Хөгшин мал та нөөх дөөхгүй хатуу зөөл ингээл тий. Гэтэр энэ бол монгол малын ах бол өөрөө экологийн одоо бэлчээрийн сайн тийм давуу тал ихтэй боловч бас одоо хэрэглэгчдийг сонгоход төлөв хүндрэлтэй тийм асуудал байгаа. Тэгэхээр энийг бид нэр одоо нэг стандартд оруулаад хаанаас авсан одоо адилхан стандартын тийм ахыг авах боломжийг хэрэглэгчдэд бий болгоно. А мөн гадаадын хэрэглэгчийн хэрэглэж байгаа одоо махны соёл дотоодын хэрэглэгч байгаа махны соёл бол өөр багт. Бид нар бол гэртээ ингээ махыг чанаа бууж цоо хуужурч гэдэг юм ингээд тийм өөрсдөө ингээд хоол хийж идчихэ. А гэтэл гадаадад бол илүү шарсан хуурсан ингээд хөнгөн билбэр идчихэ. Гэхдээ тэрэн зориулсан тийм зөвлөхийн сүүслэг залуу одоо махыг ингээд гадаадад гаргах шаардлагатай. Тийм л одоо төслийг ингээд бид нар ярьж байгаа. Кластерар эдгэр үйлдвэрүүдийг хөгжүүлнэ гэж ярьж байна л да. Тэгэхээр кластер гэж чухам юу юм бэ? Та бас тайлбарлахгүй юу? Тэг яг одоо кластер гэдэг бол одоо юу гэдэг нэг бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхэд маш олон одоо үйлдвэр ажхуйныг ч оролцож олон газар нэмэн үртэг бий болохыг хэлж байгаа. Нэг бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд. Тэгэхээр махны одоо үйлдвэр сүүний үйлдвэрлэл дээр кластерийг тархамд хөгжүүлэх маш боломжтой. Газар зөөвдөж дээр одоо бусад болцоо нэвж дээр. А тэгэхээр жишээлбэл махан дээр гэдэг үзэх юм бол ер нь бол малаас ингээд хөнгөн хүнсний үйлдвэрийн 5 ин том салбар хамаарч мах, сүү, аршир, ноолуур, ноос гэд. Тэгэхээр жишээлбэл бид бол юу үзэж байгаа нэгтэй. За арширны үйлдвэрлэлийг бол одоо жишээл би өөртөө мэдэхгүй. Би бол махны бизнесмен тийм ээ, сүүний бизнес. Гэхдээ арширны үйлдвэрлэлийг бол жишээл дахин нэхээ хариуцаг ажиллах тийм ээ. А тэгэхээр мах үйлдвэрлэж ижил арьс харна шүү дээ. Малыг одоо нэтэлж ийж тэгээ тэрнээс бол арьс гэсэн бүтээгдэхүүн гардаг. Тэр бол тэр аршины үйлдвэр үндсэнд үүгээд байдаг. Тэгэхээр тэр чиглэлийн бол бид нар дахиад шинээр аршины үйлдвэрлэл одоо бий болгож хөгжүүлэхгүйгээр дахин нэхээтэй бид нар тэн дээр кластер систем ажиллая.
А тэгтээ дархан нэхий бол өөрт нь одоо ямар түгэж шаардлагатай байна? Ямар одоо үйлдвэр, ямар онгийн он шаардлагатай байна? Тэрийг бид нар өөрсдөө ажиллаж байгаа малчтаар дамжуулж тэр үйлдвэр хүсэж байгааг хөгжүүлье. А хоёрдугаард махны үйлдвэрлэлийг одоо орчин үеийн төрөний ярьсан стандартад оруулахын тулд тижил үйлдвэр зайлшгүй шаардлагатай. Тийм учраас одоо энэ үр тарины компаниуд тэгээд тэр үр тарины компаниудын одоо үйлдвэрлэж байгаа малын тижилийг боловсруулдаг үйлдвэрүүдэд энийг дагсан юм кластертэй ордоо орсон үйлдвэрүүд бий бол. За малчтад бидэнд одоо шаардлагатай махыг арьсыг одоо үйлдвэрлэдэг онгийн оныг одоо бий болгохын тулд малын эмч хэрэгтэй, малын эмнэлгийн үйлчлэг хэрэгтэй. Зоо техник зохиомжтой хэлтүүлэг үйлчлэг хэрэгтэй. А тэр малчтад сургалт явуулдаг юмнууд хэрэгтэй. Тээврийн бизнес хэрэгтэй. Энэ бүгдийг одоо нэг системд оруулж нэг кластер биевнийхээ хэрэгцээ шаардлагыг хангасан. Биевнтэйгээ уялдсан. Одоо жишээлбэл тухайн хүн зөвхөн өөрийнхөө бизнесийг хийдэг. Жишээл би бол зөвхөн махаа хөгжүүлээд байждаг. Малчин хүн бол бидний шаардлагатай мал тэр малаа хөгжүүлждэг. Аршины үйлдвэр бол зөвхөн тэр аршиных өөрийнхөө үйлдвэрлэлийг хөгжүүлждэг. Тэр тээврийн хүн одоо зөвхөн тэр ямар хямд өртгөр яаж аюулгүй тээвэрлэх үү гэж бодож байдаг. Тэр тижээлийн үйлдвэрлэгч яаж нэг килограмм махыг бага үйлдвэрлэхэд бол одоо тижээлээ яаж хөгжүүлв үү, яаж органик болох вэ? Малын эмч тэр мэдлэг юугаа ингээд сурч яадаг тийм системийг одоо бид нар гэж бий болгоё гэж ингээд зорж байгаа. Тэгээ энэ дээр бол манай дархан нэхий тэгээд эрдэнтийн одоо хевсний үйлдвэр тий одоо доосын үйлдвэрлэдэг. За энэ ингээд чиглэлийн үйлдвэртэй бид нар нэлээд хамтарч ажиллаж байгаа. Бидний төсөлөл яг энэ төрөд ойлдож хийдэж байгаа. Тийм учраас энд бол одоо нэг хүний мэддэг чаддаг тэгээд мэдрэх одоо хүртээмж гэж байна шүү дээ. Тийм учраас шил манай компани бол өөрөө энэ бүгдийг чадахгүй. Тийм учраас тэр тухайн тухайн сая миний ярьсан салбарт хэн хамгийн мундаг вэ? Тэр компани болсоотой бид хамтарч ажиллавал энэ бол нөгөө суурын аягүй сайн суугаа. Тэгээд бид нар илүү одоо хол илүү өндөрт одоо алах бах, илүү одоо дэлхийн тэр том зах зээлд гарах боломж нь бүрдэх бах гэж л ингэж л үзэж байгаа. Дархны хөгжил олон улсын эдийн засгийн форумаас таны хүлээж байгаа үр дүн юу вэ? Тэгээ одоо энэ бол энэ бидний одоо төслийг тэгээд манай энэ Дархан Уулын аймгийн одоо байгаа энэ боломжийг одоо энэ гадны тэгээд дотоодын одоо хэрэглэгч нар, бизнес эрхлэгч нарт хөрөнгө оруулагч нарт танилцуулах их том боломж гэж харж байна. Тэгээд ялангуяа энд бол Оросоос, Хятадаас албаны өгөөд бизнесийн хөрөнгө оруулагч нар ирэх юм байна лээ. Тэгэхээр энэ улсуудад бид нар энэ байгаа одоо боломжийг танилцуулж тэгээд энийг одоо ашиглавал энэ хувь хүнд, бизнес эрхлэгч нарт тэгээд энэ манай аймагт бол их чухал байх гэж үзэж байгаа. Тэгэхээр яг асуудлыг бол бид нар их зөв талаас нь өнцгөөс нь тавих юм бол дэлхий дээр бол ялангуяа Хятад, Оросд бол мөнгө одоо байх шиг байна. Тэгэхээр зөвхөн одоо дархан хотод зориулж бүтээгдэхүүн одоо үйлдвэрлэхгүй ш. Зөвхөн Улаанбаатар Монголд бүтээгдэхүүн үйлдвэрлэхгүй ш. Бид нар илүү том боломжийг одоо хөрөнгө оруулсан санал болгоо. Монголын энэ одоо эвдэгдэх байгаа энэ одоо газар нутаг энэ органик одоо үрс ургамлын боломжийг ашиглаад бид нар илүү сайн бүтээгдэхүүнийг тэр Хятад, Оросын сайн бүтээгдэхүүн хэрэглэгч байгаа тэр хэрэглэгч нарт одоо хүргэж өгдөг энэ ажлыг тэр Орос хэддийн одоо бусад орны бизнес эрхлэгчтэй хамтарч хийвэл илүү үр дүнд. Энэ ажлыг одоо сурчлах, таниулахад энэ павер нь бол их хэрэгтэй болов гэж ингэж харж байгаа. За, баярлалаа танд. Дархны хөгжил олон улсын эдийн засгийн форум, Дархан Уул аймгийн эдийн засаг, нийгмийн салбарын гадаад хамтын ажиллагааг өргөжүүлэх, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, харилцан ашигтай түншлэлийг гүнзгийрүүлэх, бизнес хөгжлийн шин боломжийг нээх зорилго бүхий. Дархны хөгжил олон улсын эдийн засгийн форум, Дархан Уул аймгийн засаг даргын тамгын газарт 2016 оны 3-р сарын 28-29-ний өдрүүдэд зохион байгуулагдах гэж байна. Олон улсын хөрөнгө оруулагчид, бизнесийн хамтын ажиллагаа, өрсөлдөх чадварыг хөгжүүлэх төсөл хөтөлбөрүүд, жижиг дунд үйлдвэрийн ирээдүйн төлөв, хөгжлийн гарц шиг хамтлагыг тодорхойлох олон таатай боломжууд дарханчууд та бүхнийг хүлээж байна. Дархны хөгжил олон улсын эдийн засгийн форум, таны бизнесийг хөгжүүлэх алтан боломж.